Та тарваганы мах идэж чаддаг уу? Би танд авч өгч болно шүү. Чадна. Тогтоолгүй. Та тарваганы мах иддэг бол эгч тэр хүн юу гэж хэлдэг вэ? Ямар хүн юм бэ? Мэдэхгүй. Та ястаа темэртэй хүн байна даа гэж. Сэргэлэн. Сэргэлэн хүн. Хөр хүү. Талбай тэр нь юу гэж бодлоо явсан. Галын аж. Галын аж. За мэдэхгүй. Хэдэн бүгээн цөсний морьдол төрөөлөж ирэх вий дээ. Тэгэхээр нөгөө юу Бүгэ. Бараан цөсний морь төрүүлэх юм байна гэж хэлдэг. Амь амь бодоорой. Очрахаа. Миний бэр дуусчихаж. Яг дуусчээ. Ингээд үү? Хариулц..